Нөгөө юу чинь энэ л өнөө хичээлч. За байно. Байно. А байно. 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 А байно. Энэ яриа сонсогдож байна уу? Сонсогдож байна. За хичээл эхлэх үү? За өнөөдөр чи нөгөө бэлхүүсээр нарийнхан болох талаар ярилцсан гэсэн шүү дээ. А байна. За бэлхүүсээр нарийнхан болох талаар ер нь хүн яагаад бэлхүүсээр бүрдүүлээд ийм яавал нарийнсах юм тэгээ ямар дасгал хийх юм тэр талаар өнөөдөр ярилцсан. За за энэ өнөөдөр ярих сэдвийн юм уу яагаад бэлхүүсээрээ хүмүүс таргалдаг вэ гэхнээс эхнээлдэг гэж энэ дараа нь бэлхүүсээрээ нарийнхан болох аргууд за энэ аргууд дотроо одоо өөхнөөс ангижрах тухай дотор өөх ялангуяа тэр л бэлхүүсээрээ бүдүүрээд байгаа гэсэн үг. За тэгээ ямар дасгал хийх талаар тэгээд дүгүнж нийтэд нэг цом хүн ярина. За тэгээ дасгалууд нь бол нөгөө YouTube дээрээс ара тайд бичлэгийг харуулад дасгалын танилцуулчихъя. За хүмүүс бэлхүүсээр бүдүүрнэ гэдэг чи одоо жин нилүүд чинь л гэсэн үг. Тэгэхээр одоо илүүдэл чинь гэдэг нь одоо юу гэсэн үг юм бэ гэсэн үг гарч ирнэ. Тэгэхээр илүүдэл чинь гэдэг нь одоо энерги нөөц эхэлж байгаа. Одоо энерги хүний бид хөрмтлэгдэд нөөцлөгдсөн нөөцийг л илүүдэл чинь гэж. Одоо дараа нь хоол ундгуу явсан үед л тэр зарцуулагдчих хэрэг болно л гэсэн үг. За тэгээд орчин үед болохоор тэр энерги нөөц бол одоо шаардлагагүй болчиход байгаа. Яг гэвэл хоол унд нилээлдэг дэлбэг дээр үег шиг тэр нөөцлөл дараа нь хэд хоногор хоол ундгуу явна гэж одоо байхаг байсан шүү дээ. Тийм учраас энэ энерги нөөцийг нэх нөөцлөхгүй байвал одоо их сайн гэсэн үг. За энерги нөөц нь эрэгтэй эмэгтэй хүнд бол арай нэг өөр өөр хэлбэрээр нөөцлөгддөг. Жишээ нь эрэгтэй хүн бол гизс үзэгээр нөөцлөгддөг бол эмэгтэй хүнд бол одоо гуй таазаараа нөөцлөгдөн. Өөрөөр хэлбэл тэр хэсгээ одоо нөөцлөгцөө хөрөмтлөгдөө тэр хэсгээрээ таргалсан л гэсэн үг л дээ. Яагаад тэгж байгаа юм гэхээр мэдээж эрэгтэй хүн бол одоо нэг хамгийн ажиллагаагүй тийм хэсгэрэл одоо хүмүүсийн нөөцүүд байдаг. Хөдөлгөө өөрөөр хэлбэл хүл гараараа нөөцлөгдөд их өөхлөө таргалчих юм бол одоо хөдөлж барьж одоо янз бүрийн ажил төрөл хийх нөгөө дээр үйд бол одоо ангаа хийжлах болцоо хоолунд олддог байсан. Тэр нь одоо боломжгүй болоод ирнэ шүү дээ. Тийм учраас гитсэрэл нөөцөө хөрмтлүүлдэг. За эмэгтэй хүн бол мэдээж гитсэрээ төрдөг, жирэмсэн болдог учраас гитсэрээ бас таргалах боломжгүй. Гитсэрээ угаасаа жирэмсэн болоод үдсэн нэг томорно дээр нэмээд одоо өөхлөө таргалчих юм бол одоо бараг задар нацтай тийм. Тийм учраас эмэгтэй хүмүүс бол нөөц өөхн таргаавал олцоо таазгуяар л авдаг. Тийм болохоор эмэгтэйчүүдийн таргалалт нь олцоо таазгуйнаас эхлээл дараа нь гитсэр үгүй шилж чинь гэсэн. За энэ өөхлөлтийг бол ерөнхийдөө юу юунаас болж өөхлөж ийн гэвэл ерөнхийдөө мэдээж одоо хоол унднаас л болж өөхлөж байгаа. Одоо дээр үед бол хоол унд томсгоолддог гэсэн юм нөөц мөөс бараг байдгүй шүү хөөсөн. Одоо орчин үед бол хоол унд илбэг дилбэг болж янз бүрийн хиймэн бодис тэ хиймэл одоо хоол хонсноод нилээх болсон.
Тийм учраас одоо тэрнтэй их холбоотой таргалаад байгаа. Хоолунд бас их хитсэндээ олон нь ш, олон хоолундны доторх орц хиймээ одоо натурал биш бүтээгдэхүүнд хэрэгэлдэг болохоор тэд нар одоо биеийн шингэхгүй өнөөсөлтөж хадгалгатай. Тэр нэг таргалж байгаа. Хүмүүс тарган болоод байгаа гэсэн үг. За тийм их таргална гэдэг чинь сүулдэ тэр нь зүгт юм бүрийн өвчин болж хавдар болж. А тэгэл одоо нас богдсон нь ол гэсэн үг. За нэг өөх нь бол хоёр хэлбэрийн өөх өгдөг. Нэг нь арьсан доорх өөх. За энэ нь бол арай хор багтай. Нөгөөх нь бол дотор өөх гэж байгаа. Одоо бидний нөгөө малын дотор өөх гэсэн зэйл адилхан л та. Дотор эргэт нэг хуцсан тэр өөх өгдөг. Аз. За дотор өөх гэдэг нь бол дотор эргэтнүүдийг хуцсан одоо дотор эргэтнийг хуцсан өөх хэлнэ. За мэдээж энэ чинь шал хэрэггүй тийм өөх нь биш. Дотор эргэтнийг дөргионоос хамгаалсан тэр завсар загийн чигжиж өгсөн тийм өөх нь байгаа. Энэ дотор өөх бүр байхгүй бол бас дөргилт амархан аавна. Илүү бүр дотор эргэтнүүд бол амархан гинт. За тэгээд их хэмжээтэй хоригдлагдах юм бол мэдээж энэ чинь тэгээд аюултай болоод ирнэ. За дотор өөх их хоригдлагдахаар ямар муу нөлөөтэй вэ гэхээр дотор өөх их хоригдлагдсанаас болоод дотор өөхний хүчлүүд нь цусан хоригдлагдаад эндээсээ бас муу төрлийн холестерин, муу өөхийн холестерин гэсэн юм холестерин гаргаж ирэх хатуул. А тэгээд тэр мэдээж буцаад илгэний тусламжтай цусан чимэгдэв. Цусны хануудаар муу өөх тардаг. Тэгэхээр доктор өөх хэлснээс болоод цусны хана өөх хэл гэсэн. Цусны хана өөхлөхөөр мэдээж цус бүх зайн багасна. Хэмжээ нарийсна. За эсвэл судсан доктор янз бүрийн таврууд үүсэж цусны хэлтэд боогдулж хаана гэсэн үг. Тэгээд их таргуу хүмүүсүүд нөгөө зүрх судасны инфаркт гэдэг зүрхэн зогсдог одоо өвчлөлүүд үүдэг. Тэр чинь энэтэй холбоотой. Өөрөөр судасны хана бүхөр нэвчиж дундуур нь цус бүх цайн багас. Эсвэл дунд нь огур тугур нөгөө өсч одоо өөх хэлтэд өсч. Тэр нь судасны бүхэл гэсэн үг. Зүрхний тэрэгцээ бүхэл нь шууд инфаркт болчих гэсэн. Ано ча. А байна. За одоо. Субтитры создавал DimaTorzok
За доктор өхний одоо биенд муу за сонсож байна уу тийм. А сонсож байна багшаа. За жоохон чанга ямаа микрофон та ойртуул. За. За одоо тод сонсогдож байна уу? Аа одоо тод. Аа за микрофон жоохон холтцоод ирсэн юм шиг. За доктор өөх их хэмжээтэй хөрвөлтлөгдөх ямар аюултай гэдэг тэр талаар одоо ярьж байгаа. За доктор өөхний нэг аюултай хэсэг нь бол инсулин гэж байдаг. За тэгэд инсулин гэдэг нь юу гэхээр хоол идсэний дараа одоо тусгай тээвэрлэгч дааврууд түүнийг боловсруулад шаардлагатай эдс үүдэд хүргэдэг одоо хоол хүнсний зүйлийг энэ үйл явцыг инсулин гэдэг. Өөрөөр хэлбэл хортой зүйл идсэн ч гэсэн энийг эдэрхтүүдэд хүргэнэ гэсэн үг шүү дээ. Хоргүй зүйл идсэн ч эдэрхтүүд нь өргөн энэ ингээ байнга явагчдаг зүйл учраас бас хүний биед их аюултай идэл ивэл хүний биед тараал инсулин нь ажиллаал өөрөөр хэлбэл нийцсэн зүйл нь хүний биед тараал явагдаал энэ гэсэн үг. Тэгэхээр одоо хүний биед тарах идсэн зүйлийг тараахын процесс үйл явцыг инсулин гэдэг. Энэ бол их хамгийн аюултай үйл явц нэг. За тэгээ дотор өөх гол зүйн инсулин гэдэг үйл явцыг үүсгэдэг. Яагаад гэвэл за одоо хоол хүнс энд одоо хүлээж авсны хадараа хүм одоо хоол хүнс хүлээж авах мэдрэмж буурдаг. За тэгээд цаашид шаардлал тагч хоол хүнс авах шаардлагагүй болдог. А тэгэхээр инсулин бол тийм байхгүй. Хоол хүнс хүлээж авсан л бол эдэсүүдэд шууд тараах үйл ажиллагаа явагдтал идэг. Цаашаа эдэсүүд хүлээж авах чадваргүй болсон ч гэсэн инсулин тараагаал идэг. За энэ ингэж их явагдаад байвал өөрөөр хэл хоол хүнс их идэх байх гэсэн үг шүү дээ. Тэгвэл одоо янз бүрийн хавдар их үүснэ. Янз бүрийн муу хорт өдсөд их хөргөлдлөгдөд одоо тэр нь тэгээ хордно л гэсэн үг. За тийм болохоор энэ бол нэлээх аюултай байгаа. За энэ тэгэд хавдар, янз бүрийн сахарын өвчин, чихрийн шижин өөрөөр хэлбэл хоолнууд дээр анхаардаггүй судлалын ажил хийдэг хүмүүсийн л гол өвчлөлүүд байгаа юм л даа. Зүрх судасны өвчин. За тэгэд энэ сүлдээ ажиллагаа нэмэгц заргаад хоолны дуршлагыг бүр нэмэгдүүлнэ. За тэгэхээр бүр бэлгийн даавар маавар одоо тиймэрхүү зүйлүүдийг бол бүр солируулна. За тэгэхээр энээс ангижрахын тулд мэдээж хоол одоо сойж багсгал хэрэгтэй болсон л тоо. Эсвэл янз бүрийн дасгалууд хийж одоо энэ зүйлүүдийг шатааж одоо арилгах хэрэгтэй болно. А тэгэх юм бол энэ дээрх дааврууд одоо бэлгийн дааврууд гэдэг бас зөвлөд бол тэнцвэрч сайжрнал гэсэн үг. За хоол унд идэхгүй бүр тийм үед бол дотор өөх нь мэдээ зарцуулагдаад багасна. За энийг багсахын тулд мэдээж өдр болгон гаднаас авах зарцуулалтаа багагаар багасгах эсвэл гаднаас авах одоо хоол хүнсээ багасгах эсвэл өөрөө зарцуулах зүйлээ багагаар одоо нэмэгдүүлэх. Өөрөөр хэлбэл хөдөлгөөнтэй ажиллаа юм уу дасгал хөдөлгөөнөө нэмэгдүүлэх шаардлагатай. Аа. А нэг асуулт асууж болох. А болно болно. Шууд л асуугаад үзээ. Тухайн хариулах таамаг шүү. Хүний биед нөгөө нэг өөх тос бүрлдэж штэ. Тий. Тэгтээ нөгөө малын гаралтай, ургамлын гаралтай гэж байдаг штэ. Тэрнээс малын гаралтай өөх тос нь хүний биед илүү хөрвөлдөж үлддэг гэж сонсч байсан. А ер нь тэгээ шүү малын гаралтай өөх тос заавал 5 хүшүү мал биш хүшүү дээр гахаа тахаа махаа гэсэн молын тэр нөө өөхтэй хэсгүүд бол хүний биед амархан шимэгдэж ордог. Яг үүнд адилхан л нэг төрлийн махан бий учраас л бүр амархан тагчихгүй. Ургамлын гаралтай нь бол задрахтай арай амархан бас л адилхан шимэгдэж л орно л тоо. Малынхан тэгээ шимэгдээд их орчвол задрахтай удаашрах юм бол би энэ тэх юм бол гэсэн. Ургамлынх нь арай л хурдан задардаг болохоор яг
бийн сайн гэж яриалээ. Тэгээ ухтаа бол хоёулаа тос юм чинь. Ихрэглээд ивэл ялгаа байхгүй. Аа. Багшаа тэгээд нөгөө нэг хүн хоол хүнс идэж байгаа тодорхой хэмжээний өөх тослог агуулдагдчихж байгаа. Аа тэр зүйл нь ингээд тодод нүүл ажиллагаанд ороод боловсруулагдах явцад одоо чихэрлэг зүйл, даварслаг зүйл болохоор хүний биед одоо тэр өөх тосыг барьж одоо барьцлуулж тэгж одоо өөх хүний биед хөрвүүлэгддэг. Тэгэхээр чихэрлэг даварслаг зүйл нь бас одоо өөх үсгэд дэмжлэг болдог гэж сонсчихсан л та. Тэгж ойлгож байсан юм. Чихэрлэг зүйл даварслаг зүйлийг хүний биед их муулагч байгаа юм л та. Тэгэхээр тэр утгаараа бас өөр янз бүрийн утгаар л муулах гэсэн үг л жоо. Тэгэхээр трийг багал хэрэглэх гэсэн үг л дээ. Их хэрэглээд байвал бас өөрөөр хэлбэл зарцуулж байгаа байдлаас ч л идчихэж байгаа юм чинь илүү арах юм бол илүү болж хөрвөлдөгднө гэсэн үг шүү дээ. Өдөрт хийх. Өөх тосыг яг ингээд тогтоож бүрэлдэхэд нь их дэмжлэг үзүүлдэг гэсэн үг. Ян зүрээр л ярьдгийн зарим сахар нь өөх тосыг бүр задалдаг барьдаг ч гэдэг. Өөх тос чинь судсын ханыг одоо нэвчдэг, сахар нь болохоор судсны ханаар одоо хатууруулдаг шиг юм уу? Тийм эсрэг тесрэг үйл явцтай гэж яриад байдаг. Тэр мэр бол зүгээр л ерөөхдөө бараг боломжгүй зүйл л дээ. Энэ өөх тос их хэрэглэх юм бол муулахсгүй баг хэрэглэх юм бол сахартаа сахаргүй тэгэл. Тэгэж хүний бид муугар нөлөөлөх нь багал гэсэн үг л дээ. Юу нь бол гурван нөгөө цагаан хор гэдэг шүү дээ. Өөх тус тавс нэгнийсэн чихэргээл тэр чил угаасаа бие хүний биед муу болохоор тэр өөх тус сахар хоёрыг хэрэглэх бол бүх муу юмуудыг зэрэг хэрэглэж ийл гэсэн үг л дээ. Тэгэхээр улам л муу гэсэн үг. А тэр өөрөө чи ярьдаг бол цаанаа бол бас тийм нөлөөтэй учраас бас муу л гэсэн үг. Тийм буруу зүйл байхгүй л дээ. Одоо өөрөөр хэлбэл өөрөөр ширж байгаа зөв л гэсэн үг л дээ. Өөрөөр хэлбэл хоёр хорыг зэрэг хэрэглэхээр бол муу гэсэн. Өөрөө бол өөр утгаар нь зөв яриалаа. Нэг нэг нэгэ дэмжиж болом одоо муутах та гэдэг чинь бас ялгаагүй зүйл болоод байна шүү дээ. Сахар жоохон. Давсыг бол сахар гэдэг юм л шүү дээ. Дээр үд бол ер нь сахар давс хоёулын энэ хэрэглэдэггүй байсан юм шүү. Хэрэгэлдэг байсан. Яг үгүй юм олборлдгүй болохоор. За баярлалаа. За цааш нь үргэлжлүүл. Өөр асуух юм байвал дундуур нь шууд асууж ийж болно. Гэхдээ эсвэл тэмдэглэж байгаа сүлд нь асууж ийж болно. Гэхдээ нэг асуух юм удаа таад мартчих магадгүй л дээ. За хүний би ерөөхдөө гидснэх тойргийг хэмжээд үзэхээр тэр одоо дотор өөх нэмэгдсэн хэмжээг тойргийн зүгээр хэмжиж үзээд мэдчихч болно. Эхтэй хүн бол 94 см-аас дээш ингээд гидсний тойрог нэмэгдсэн байвал дотор өөх хасахгүй бол болохгүй болж ий гэсэн. Эмэгтэй хүн бол 88 см-аас дээш нэмэгдсэн байвал бас дотор өөх хасах хэрэгтэй болж байна л гэсэн үг. За тэгээд өөрснөө тойргоо үзэхээр тэрнээс дотгош байвал зүгээр гайгүй л гэсэн үг л дээ. Тойргоо үзэхэд бол зүгээр хүйснийхээ хавцаа нөгөө холдоосон зөөлөн метрээр ингээл тойруулаад үзэж шүү дээ. Хүйснийхээ харалтаа тойруулаад эсвэл бэлхүүсний хамгийн нөгөө нарийн хэсгээр нь. За тэгээд дотор уу хайлтлуулханд бол юу хийх хэрэгтэй яах вэ гэдэг. Одоо стайд бодож байгаа. За тэгэхээр нэгдүгürt одоо энэ яриад байгаа энэ ханаагүй өөх тосыг хүнснээсээ одоо хасах хэрэгтэй. Ханаагүй өөх тос гэдэг нь одоо юу гэхээр одоо байгаль юм биш. Өөх хэлж байгаа юм л да одоо мас, маргарин, майонез гэл соус, моус гэл янз бүрийн одоо бэлтгэмлүүд хямдхан юмнууд байдаг шүү дээ. Тэд нар чинь нөгөө байгаль юм биш болохоор хямдхан гэдэг багхгүй. За эдгээр хэрэглэх юм бол бие махбодын солилцоо муутгаад нөгөө өөх тос нь нэмэгдээд тэгээ янз бүрийн чихрийн шижин диабет гэдэг янз бүрийн өвчнүүд бол үсэд эдисийн зогсон байдалд орволно. Өөрөөр хэлбэл эдис ягаад зогсон байдалд орж байгаа гэхээр эдис рүү очих тижээлийн итер хаачдаг. Тэгээ тижээл орохчгүй тижээл гарахчгүй тийм болдог. Өөрөөр хэлбэл өөхтөө болохоор тэгээ түгжрэл үүсэж ийн л гэсэн.
тэжээл орохгүй, тэжээл ахгүй болохоор хүний бие л өөрөө хямраад байгаа болохоос гаднаа бол нэг тарган зузаал хүн байгаад байдаг. Тэг тэгж байгаа нэг өдөр унал гэсэн үг л дээ. Тэгэхээр одоо энэ ханаагүй өөх тас гэж яриад байгаа энэ янз бүрийн химийн бодис бүтээгдэхүүнээр хийгдсэн өөх тас одоо мас маргринуудыг л баг хэрэглэх хэрэгтэй гэсэн. Бараг хэрэглэхгүй байв л гэсэн. Дээр үд бол тийм юмэрээс хэрэглэж байгааг болохоор хүмүүс ер нь өөх хэлтэр баг байсан. За хоёрдугаарт бол ичлэгтэй хүнсийг бол тогтмол хэрэглэж явах хэрэгтэй. Ичлэгтэй хүнс гэдэг нь одоо ичлэг ихтэй одоо хар гурил ч гэдэг юм аа ногоо гэвэл тиймэрхүү юмнуудаа галтдаг. За энэ ичлэгтэй хүнс гэдэг нь нөгөө инсулиний үйл ажиллагааг удаашруулдаг. Одоо хэрэгцээгүй байж биеийг тархахыг одоо удаашруулах гэсэн үг. Тийм учраас эсдэгтэй байж бүтээгдэхүүнүүд их сайн хэрэгжилж байгаа хэрэгтэй. Энд бол одоо хүнсний ногоол их хэрэгжилж гэсэн үг л дээ. Хүнсний ногоо хавталах хар гурил энэ чинь эсдэгтэй гэж ярьдаг шүү дээ. Цагаан гурил бол ерөөсөө хэрэггүй гэсэн үг. За, гуравдугаарт бол нүүр сусныхаа хэмжээг багасгах хэрэгтэй. Хүний биед нүүр сус уул нь зайлшгүй шаардлага талтай. Нүүр сус хэрэглэснээр хүн ирч хүчтэй байгаа. А тэгээд эрс хүчтэй болох гол нүүр сусаа хэтрүүлж хэрэглэдэг юм л нөгөөд чи. Энд бол дотор өөх нь нэмдэл. Инсулиний үйл ажиллагаа ихсэл. Хавтац бие рүү тарах үйл ажиллагааг инсулин гэж хэлдэг байгаа шүү дээ. Инсулиний бол ойлгож байгаа ч тийм. За тэгээд нөгөө илүүдэл нүүр сусаа шаардлагагүй төсөлд нөгөө инсулин явагдаж тараагаад байгаа. Тэгвэл арьсан доор хөөх нэмэгдэн бас дотор хөөх нэмэгдэж биед ингээд хортой нөлөө үзүүлж эхэлнэ. За үүний тулд мэдээж нүүр сус багтай хоолойт хэрэгтэй л дээ. Жишээ нь ялангуяа орой унтахаас өмнө их нүүр сус ихтэй гурилан эсвэл их өөх тостой тийм хоолны бүтээгдэхүүнүүд одоо бага хэрэгжилж ил гэсэн. Өдөр өглөө одоо тиймэрхүү хоолой идэж энерги их зарцуулж байгаа мэт нөгөө тийм шатааж байгаа хэрэгтэй л гэсэн үг л дээ товчхондоо хэлэхэд. За орой бол бүр хоол идэж хэрэггүй гэсэн ч үг бас биш л юм байна. Орой бол унтахаас өмнө өөрийнхөө энерги зарцуулсан байдлаар тааруулж л юм айт хэрэгтэй. Ер нь бол хүмүүс унтахаас өмнө их юм идэх юм бол нөгөө тийм зарцуулагдах нь бага. Наа унтчихдаг болохоор тэгээд биеийн төрөлдөж үлддик болохоор орой ер нь жаахан эс тоолоо идэж нөгөө илчлэг багтай юм л идчихэ гэж ярьдээ яг тэрний дагуу л гэдэг. Хэвлэх зүгээр гэсэн үг. Багшаа. Аа нүүр сус одоо нөгөө жимс тэгээд хүнсний ногоо эдгээрт нүүр сусны агуулмж аягүй өндөр байдаг уу? Тийм тийм нүүр сусны агуулмж нүүр сус ер нь хоёр янз л нүүр сус байгаа л та. Нэг нь нэлийн удаан шатдаг нүүр сус, нөгөөх нь хурдан шатдаг нүүр сус гэдэг. Хурдан шатдаг нүүр сусанд нь жимсний дорно. Удаан шатны ногоо нь сорхоо тий. Тэг хүнсний ногоо орно. Удаан шатдаг нүүр сусанд нь нөгөө гурил бодач л орж байгаа. Тэр нь их удаан энерги зарцуулдаг. Ярандгаа хүнд хүчээр ажил хийдэг хүн бол цардуулдаг гэсэн үг нэ. Тий. Одоо жишээ нь ногоон дотроос төмс их цардуулдагтэй. Тэгэхээр нүүр сус ихтэй гэж байгаа. А байцаа бол нүүр сус багтай болчихж байгаа. Витамин цэжил ихтэй. Тэгээ нөгөө хурдан шингэдэг нүүр сусанд нь ногоонууд нь орно. Удаан шингэдэгт нь гурил бодаал орж байгаа. Өөр бас зүйлүүд орно л тоо дотор нүүр сусны хэмжээ хамгийн их агуулдаг энэ гурил бодаал хамгийн удаан нэг каш маш энэ чинь жоохон удаан шингэдэг. Тэр нь удаан шингэдэг нь одоо энэ биеийн хүчний дасгал хийдэг хүнд хүчээр ажил хийдэг хүмүүст их хэрэгтэй. Яг бол удаан энерги зарцуулаад нэг удаан ажиллагааг нь сайн тааж өгдөг гэсэн. А тэд нар ингээд ногоо идэл байгаад ах юм бол мэдээч тороо сэнсрэл ядарганд орол эсвэл тэгэхээр нүүр сусаа хүн тааруулж ахгүй бол нэг бол ихтэй тархална, нэг бол багадаад бас ядаргаанд орно гэсэн. Тэгэхээр нүүр сус багасгах гэж нэгэл гурил будаага бүр хасч болохгүй. Тэрийг тааруулж хэрэглэх хэрэгтэй. Яаж тааруулах вэ гэхээр өглөө нь хэрглэж болно. Эсвэл өдөр нь хэрглэж болно. Эсвэл оройн их бага хэрглэдэг ч юм уу. За эсвэл оройн бүр нүүр сус багатай холимог юм хэрглэдэг юм уу? Эсвэл бүр нүүр сусгүй юм зарим өдөр хэрглэж болно. За энэ 7 хоногт нэг өдөр цагаан хоол ч юм уу тийм хоолны дэглэм мэглэн. Йоо хөнгөн хоол идчих гэж яриад байдаг. За энэ ч тэгээд бас нүүр сусаа жоохон багасгаж хасах
тийм аргал гэсэн үг л тийм. За ингээд хүмүүс энэ муу хөөх тосоо одоо гадагшлуулахын тулд гаднаас авч явах энерги бол багасгах хэрэгтэй нэгдүгээр. За тэгээд дасгалаар энерги сайн зарцуулж явах хэрэгтэй. За энэ хоёрыг тэнцвүүлэх юм бол мэдээж гаднаас бага аваад дасгал хийж зарцуулаад ирэх юм бол үр дүн нь бүр хурдан нөлөөлнө гэсэн үг. Одоо их багийн хугацаанд хүмүүс турчлаа, барьчлаа гэдэг чинь би сэргүүлсэн сайттай хүмүүс хоёулгийн ингээ зэрэг хийчих юм бол бас богино хугацаанд турж болно. Ажил ихтэй ядарч байгаа хүмүүс бол айж амтрахгүй л огцом хоолоо хасаад энерги гадагшлуулах дасгал хийгээд байвал бас сэнсэрлэлтэй энийгээ тааруулах хэрэгтэй. Тим амархан бас бүтчихэд биш гэсэн үг. Ер нь тэгээд 7 хоногийн дотор 20-30 хэлбэл турлаа барьлаа гэдэг хүмүүс бол мэдээж хотлаа л да. Одоо энэ дээр ерөнхийдөө тайлбарлаж үзүүлье. За ямар арга барилаар ирүү турхны ашигтай байг бол одоо нэг иймэрхүү арга байгаа. За мэдээж энийг бас биеийн хүчний дасгалыг ингээл тасарч унтлаа хийгээд байвал бас турна гэсэн үг шээ. За та хэдэд энэ бэлтгэл их хэтхэр зэрэг одоо калор хасагддгийг та хэдэд нэг тайлбарлая. За ер нь нэг удаа бэлтгэл хийхэд бол 400-аас 500 калор зарцуулна гэж бодъё. За тэгэхээр 1 кг өөх шатаахад бол 1 кг өөх шатаахад 18 одоо хүнд бэлтгэл хийнэ гэсэн үг шүү дээ. Нэг бэлтгэл дээр 500 калор шатааж байгаа юм чинь. 1 кг өөх гэдэг чинь 900 грамм килокалор гэсэн үг. 1 кг өгч 900 грамм килокалор. За тэгэхээр нэг бэлтгэл дээр 400-аас 500 калор шатаа. Тэгэхээр 900 килокалор бол буюу 1 кг өгч шатаахад одоо 500 калор одоо бэлтгэл хэдэн удаа хийх вэ гэхээр 900-аа 500 удаа хаарч нэг 18 болж байгаа юм. Тэгэхээр чи нэг 18 бэлтгэл нэг бэлтгэл дээр 500 килокалор шатаас аргаад 18 бэлтгэл болж ич нэг 900 калор шатаач яана л гэсэн. Тэгэхээр 1 кг өгч шатаахад нилээ хүндэвтер бэлтгэл 18 удаа хийчих хүрнээл гэсэн. Тэгэхээр жоохон хүнд хэцүү байгаа үстэ тий. За тэгэд энэнес үзэхэд 7 хоногийн дотор 1 кг өөх шатаа нэгвэл баг боломжгүй болж байгаа гэсэн үстэ тий. За тэгэхээр арай гайгүй тайлбар бол 1 кг өөх 9000 юм уу 900 юм уу? 9000. 9000 килокалор. Аа 900 авах юм бол энэ чинь нэг бэлтгэл дээр л арилж шүү дээ. Одоо энэ та дэлгэсэн дээр харагдаж байна уу тий? Энд дээр тавьчихсан бичсэн байна. Аа тий, метр хань бичиж тий. Хань шопшаг нарт нь бичиж. Хатуу. Аа тий. Энэ он сараа тавьчихсан шүү дээ. Энэ салах хэсэг байна. Бүгд нэр өгсөн. Өөрсдөөс нь зүгээр асууж байгаа л бүртгэсэн. Эсвэл бүртгэлтэй өөр хэч байлгаж байгаа юм дийлгсэн дээрээс нь дутуу арчсан юм шиг байна. За. За, энэ сайн нэг юм асууад. За, инхээр дахиад нэг турх арга барил нь бол нэг хоолныхоо дэглэмийг барих. Дэглэм байгаа. Тэр бол өдөрт килокалор хаснаар 7-18 удаа ингэж бэлтгэл хийж 1 кг хаснаас арай хялбар тусч байгаа. Одоо өөрөө хоолны илчлэхийг өдөр өдрөөр жоохон багасгах нь л гэсэн үг л дээ. Нэг өдөрт одоо хүн голцоод 3000 калор хэргэлдэг. Эсвэл 2500 ч юм уу. Тэгэхээр 2000 за 500 л гэж бодъё л дээ. 2500. Тэгэхээр нэг 7 хоногт 2400 хэргэлээд үз. Тэгэхээр хуучин жин чинь бол нэг нэмэгдэхгүй шүү дээ. Дараагийн 7 хоногт нэг 2300 хэрглээд үзтгэж юм. Шууд 2000 калор хэрглэсэн ч болно.
яаж хэрэглэх вэ гэхээр нөгөө өдөрт хэрэглэж байгаа хоолндныхаа нийт калорийг хэмжээд л тэргээ тэгээд хасчихна гэсэн үг л дээ. Одоо өдөрт 1 кг мах хэрэглэжсэн бол 1 кг маханд хэдэн калори вэ? Тэрийг нь хэмжиж үзэж байгаа. 100 г маханд хэдэн калори байдгийг хэмжиж үзэл нийтд нь одоо нэлээд л тоо бодно гэсэн үг л дээ. Одоо нэг зүсэм талханд хэдэн калори байдгийг тэрэн дээр нөгөө талхны уутан дээр бичсэн байдаг шүү дээ. Тэр болгоо нэг цуглууд бичиж байгаа сүлдтэй тэрийг чижээр мэддэг болчихвол хальтаа. Тэгэл өөрийнхөө калорийг тооцоод үзэхэр хүн бол өдөрт нэг 2500-аас 3000 ккал хэрглэж байгаа. Угаасаа тэрнээс ч хамаагүй бага хэрэглэл бас ер нь султанд орно. Тэгэхээр хоолныхаа калорийг ингээд айжин багасгаад хийх юм бол бас дотор өөхний зарцуулалт багасч эхэлнэ. Нэмэгдэлт. За ийм аргаар бас одоо жингээ хасч болно гэсэн. Тэгэхээр нөгөө хоолны дэглэм бол дасгалаасаа нэлээ үр дүнтэй арай амар тэгээ нэлээ бодит гэсэн үг болж штэ. Одоо тэр 3000 калороос 7 хоногт шууд 1000 калоор хасч болно. Одоо өдөр өдрөөр эсвэл 500 калоор хасч болно. Эсвэл 7 хоногоор саяны хилдгээр айжм хасаад яваад байж болно. Тэгэх юм бол дасгалаасаа илүү хурдан одоо гиснээ өөх багсна л гэсэн болж таарч байна. За тэгэхэд хүмүүс хоолны дэглэм бариад байгаа мөртлөө яагаад дэглэм алдагдаад байна? Эсвэл яагаад турдгүй юм гэж яриад байдаг. Тэгэхээр нөгөө нэг хоолны энэ калор яг нарийн хэмжихгүй янз бүрийн хэрэглээд байгаа болохоор л тэгж байгаа. Нэг өдөр нь бага калор хэрэглээ, нэг өдөр нь нөгөөдхөө бүр нөхөөд хэрэглэчихэр чи буцаад нэмэгдчихэж шүү дээ. Өдөржингөө хоосон явсан ч гэсэн оройн нэг бахан бүх тастаа гурлын мэдчих юм бол нөгөөдх нь тэгэл буцаад нэмэгдэх юм уу? Эсвэл хүний бие тодорхой хэмжээгээр шинг хэдхэн 100 грамм шингэдэг тэр хэмжээгээрээ шингэчихэд тэгээ үлдсэн нь бас маргааш нь нөөцлөгдөд хадгалагдана л гэсэн. Тэр нь бидэнд бас ингээд өөх болж гисгүүцээ дотор өөх нь нэмэгдчихэд ээ наа л гэсэн болж байгаа. Зэн таид нэг хоолны дэглэм хасж байгаа зүгээр жишээ болгож ярил л та. Одоо энэ хоолны дэглэмийн жишээ нь одоо хоолныхаа хэмжээгээр тодорхой хэмжээгээр хасаад 7 өдрийн дараа биеийнхээ чинь 1 кг хасагдлаа гэж үзье. Энэ бол тэгэхээр их том амжилт гэж бодох хэрэгтэй. За энэ чигээрээ дахиад нэг 7 хоног болъё гэж бодъё. Тэгэхээр жингээ дахиж хассан чигээрээ дахиж хоол хасалгүйгээр тэр чигээрээ 7 хоногт өөрчлөлт гарахгүй байж болно. Тэгвэл калораа дахиад нэг тэрний дараагийн 7 хоногт баг зэрэг хасна гэсэн үг. Өөрөөр хэлбэл ингэж ийм байгаар тасгаж. Тэгэх юм бол дахиад 1 кг хасагдлаа гэж үзье. Одоо 7 хоногийн дараа ингэж дахиж ирнэд үзье. За энэ бол тэгээд мэдээж дахиад амжилт гэсэн үг шүү дээ. За дараа нь тэрийн хэвээрээ дахиад нэг 7 хоног болно. Эсвэл тэрний дараа шууд дахиад хасч болно. Тэгэл 7 хоногор бас хасаад ивэл сэлсэрч магадлал ихтэй. За ингээд 3 кг баг хасч ийх гэсэн үг шүү дээ. За бовш дараагийн 7 хоногт дахиад хасагдахаар одоо хоолныхоо илчлэг бүр 3 4 дэх 7 хоногийн дараа дахиад нэмээд тассны дараа бүр хит их хасагдчих юм бол бас энэ чинь булчингаас бас жин хасагдчих болно. Өөрөөр хэлбэл хамаг шим тэжээлийг булчин авдаг учраас шим тэжээл авахгүй үед булчин нурахаар их чинь хасагддаг. За тэгэх юм бол буцаагаад нөгөө би хоолныхоо илчлэг жаахан нэмж болно. Хуучин хасснаас арай бага зэрэг нэмдэг юм. Тэгэх юм бол нөгөөх чинь бас дахиад хэвийн хэмжээтэй хасагдчих болно. За зарим нь 7 хоногт гинт турчлаа гэлээд тэр нь булчингийн хэмжээг нь их хасчих юм бол бас гинт дурн тэр үл сэнсрээд жин хасагдж байгаа юм биш. Буцаад нөгөө жин хэвээрээ булчин л нарисч ийн гэсэн үг л дээ. Тэгэх юм бол ядаргаан дурна. За иймэрхүү маягаар хасахыг одоо хоолныхоо илчлэгийг системтэй хасна л гэж хэлж байгаа юм л да. Саний жишээ шиг. Өөрөөсөө тохируулаад өөрөөр хэлбэл яг ингээд өөрөө биеийг тааруулж дээш нь доош нь хөдөлгүүлж хасна л гэсэн үг. За жингээ нэмнэ гэвэл яг саяны эсрэгээр болчих шүү дээ. Хоолныхоо илчлэгийг багаагаар нэмэх гэсэн. Тэгэх юм бол тэгэл бүр амархал нэмэх гэсэн.
За хасах юм бол ингээд мэдээж баг багаар ингээд хасчих гэсэн. За тэгээд за ингээд одоо хэдүүлээ тасгалт байгаарай. А? Юм асуусан уу? За одоо ер нь тасгалуудыг та яаж тайлбарлуулъя? Ерөнхийдөө та яаж сонсч ирсэн бах гис нарийсхын тулд одоо нэг иймэрхүү тасгалууд хийдэг гэж мэдчихэж байгаа тоо. Тэр чийжээ хоёр тал руугаа эргүүлэх тасгалч үү юм. Эсвэл хоёр тал руугаа ингэ хазаалах засгалч үү юм. Одоо энэ зургийн дээр байгаа шиг. Энэ тасгалуудыг ихийгээд ивэл гис нарийсдаг гэж хүмүүс ярьдаг. Та яаж ер нь сонсч ирсэн үү? А? А гитс нарийсхад ийм дасгалууд хийдэг гэж та их сонсч байсан уу? Хоёр тишээ хаалцаа. Тий, хоёр тишээ ингээд савах тийм дасгалууд байна. За зарим нь энэ савж байгаа хоёр тишээ савж байгаа дасгалыг хүнд ачааттай хийдэг ч юм уу. Эсвэл хоёр тишээ хазах дасгалыг жингийн ингээд нэмэл өгдөг. Энийг хийхээр ингээд бэлхүүсээр нарийсдаг гэж үздэг байхгүй юу? Үзээд хүмүүс их хийцээдэг л тээ. За энэ бол яг товчондоо хэлэхэд бэлхүүсээр нарийсахгүй харин бэлхүүсээр бүдүүрүүлдэг. Яг үгүй болчин бол ямарваа нэгэн дасгал ихээр хөгжиж хөгжинэ гэдэг чинь бүдүүрнэл гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бэлхүүсний энергилж байгаа хэсгээр их дасгал хийх тусам бэлхүүсний энэ хэсгийн булчин л хөгжиж тахаас шүү дээ. Өөх нь бол их хайлтдаг. Ялангуяа энэ хажуу тийш хазаад ингээд жингийн нэмэл хазаад ах юм бол хоёр харивгийн хэсгэр чинь булчин хөгжиж бүр өргөн болоод ирнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ хоёр дасгал бол гиз нэрэс хад ерөөс тохиромжгүй дасгал таад бол ер нь бол нэг гиз нэрэсхэнт бол хийх шаардлагагүй л гэсэн. За тэгэхээр ийм дасгал хийж андуурцгаж ирэхгүй болохгүй. Клубүүдэд ороход угаасаа амжгүй хүн болгоно нэг иймэрхүү юмуд барьсан. Зарим нь штагны гол барьсан эргүүлж ийч магадгүй. Тэгвэл бас нуруу нухсаач гинтээх аюул магадлал ихтэй. Ер нь энэ савх дасгалыг хийхээр хүний нуруунд жоохон муу байдаг, нуруу хөвддөг. За тэгэхээр энд хоёр дасгал бол гиз нэрэсхдэггүй. Гиз сарим бүдрүүлдэг эсрэг дасгал гэсэн. За гидсний уртлын булчин гэж үүдэг шулуун булчин. Одоо энэ залуугийн уртлт бол их тодарагдж байгаа. Одоо 6 амарга 8 8 гэж ярил л дээр ихэд юм 6 игнэл байгаа л та. Дэдлийн арс доороо юм 4 игнэтэй. А энэ дотын хэсэг нь бол нэлээ урт хэсэг байгаа. Тийм учраас овоох нэлээ баг. За энийг гидсний уртлын шулуун булчин гэдэг. За энийг хөгжүүлдэг дасгал нь бол одоо энэ дасгалууд байгаа. Энийг хөлөө татах эсвэл бие татах. На энэ хоёр дасгал бол саяны гидсний булчин бол их сайн хөгжүүлдэг гол үндсэн дасгал. За тэгээ гидсний олон янзын дасгалууд байдаг л та. Тэр нь одоо энэ хоёр дасгалыг л их олон хэлбэрээр хийж байгаа л гэсэн үг. Одоо юм дээрээс дүүжлэгдэж байгаа бие татдаг юм уу? Эсвэл энэ юмхтэй шиг хажуу тийш хазааж татдаг ч юм уу? Бүгдээрээ л гидсний уртлын шулуун булчин бол ажиллана гэсэн үг. Энэ хоорондоо төстэй. Энэ хоёрыг үндсэн хэлбэрээр нь хийхэд хангалттай гэсэн үг. Хамгийн амар хамгийн аваар багтаа дасгал. За тэгвэл энэ хоёр дасгал нь бол гидсний булчин хөгжүүлж, гидсний хэлбэр гоё болгохоос нэг дотор өөхийг бол нэг хайлуулхад бас нэг нөлөө үзүүлдэг. Тодорхой хэмжээний өөх шатаалт явагдана. Тэгвэл одоо нэг хоолны дэглэм барьж илчлэг калор хассан шиг хайхтар хасахгүй. А энийг бол гидсний өөх гад илчлэг калоросоо нарийсгсан үедээ одоо хийх юм бол гидсний хэлбэр юм сайжирсан. Өөхөн гад. Сайн миний яриа сонсож байна уу? Сонсож байна, сонсож байна. Асуулт байна. Миний яриа бас сонсож байгаа шүү дээ. Хаяа ингэж асууж явахгүй бол энэ бас хоос яриад өнгөрч магадгүй юм шиг нэ. Тэ миний яриа. За тэгэхээр энэ дасгал бол гидсний булчийг сайн хөгжүүлдэг ч гэсэн. Яг боор нэг гидс нарийсхад бол нэг айхтар нөлөө байхгүй юм бодит байдал дээр бол. А хүмүүс дасгал хийгээл гиз нарийнхан болоод идэх чинь хоолны дэглэм ичлэг халаараа хасаад тэгээ дасгал хийж байгаа хүмүүс бол гиз нарийнхан болно. Йоо гиз нарийнхан болж харагдаад байгаа. Яг сайн учрыг ойлгох юм бол хоолны дэглэм барихгүйгээр ийм дасгал хийх юм бол гизээ тасарч хийгээд ч одоо нарийсахгүй л гэсэн үг. За энэ учрыг бол сайн ойлгож ич та дасгал хийж байгаа хэрэгтэй.
За энэ дараагийн нэг гисний дасгал бол та сонсож байгаагүй гэж магадгүй л те. Энэ вакуум дасгал гэдэг энэ амьсгаагаа түгждэг гэдэг дасгал. Өөрөөр хэлбэл гисээ татаж бүр нарийнхан болгоод тэр чигээр нь жоохон байрна гэсэн. Энэ бол энэ дотор эргэтнүүдийг сайн чангалж өгдөг дасгал байгаа. Өөрөөр хэлбэл одоо гис нарийнсахаар нилийн хэрэгтэй дасгал. За энэ дасгалд хийж байгаа тайлбарыг энэ YouTube дээрээс үзэж болно. За та эдгээр нэг гаргаад үзүүлчихье. Би бас л нэг орс хүн тайлбарлаж байгаа байдлаар л. Тэгэж та эд бас хаягийн тэмдэглээд авчихгүй юу? Олон янзын дасгал байгаа. Гэтэ энэ нэг залуугийн дасгал надад их таалагдсан. Энэ дасгалыг вакуум дасгал гэдэг л дээ. А энэ YouTube дээр вакуум дасгал гэдээ орохоор орсоо дасгалыг operation нэг гэдэг шүү дээ. Вакуум. А вакуум живота гэж. За гидсний вакуум. Ай. А за энэ дээр бол нэлээ олон янзаар хийж байгаа. Надд бол зогсоо байдлаас вакуум хийж байгаа нэг таалагд. Энэ бол ихтэй энэ бол доошо хараад дөрвөл хэлсэн байдлаас хийж байгаа шиг байна. Энэ бол дээшээ хараад хийж байгаа шиг байна. За энэ хүний тайлбарлаж байгаа надд их таалагдсан таад үзсэн энэ үнийхийг үзүүлээ тий. За гидсний хамгийн сайн дасгал энэ вакуум дасгал гэдэг юм. Тоорн тайлбарчсан байна. Поговорим об очень эффективном упражнении для пресса, это вакуум. Он применяется как в бодибилдинге, воркауте, фитнесе, восточных единоборствах, йоге. Очень полезное упражнение, считаю. Энэ хүн тайлбарыг ярьж байгаа л да, энэ вакуум дасгал одоо гиз нарийнсах айгүй нөлөөтэй. Гиз нарийнсахаас гадна бас энэ тулааны төрлийн хүмүүс бас их хийдэг. Одоо гизнийхээ хийг гарах маягаар гэдэг. Одоо хэдүүлээ энэ зүгээр дасгалын техник тайлбарлаж байгааг нь л харъя. Ганцхан бодибилдингийн тамирчид ялангуяа тэмцээний өмнө их сайн хийцгээдэг гэж байгаа. Бодибилдингийн тамирчид. Одоо дотор эргэжтэй чангалах дасгал их гиз нарийнс л гэсэн үг шүү дээ. Тэгээд бодигийн тамирчид нэг гизсних нарийнхаа харагдчих тийм байна. Энд дээ байнга л хийж авах шаардлагатай дасгал хийхгүй болох юм бол бас мэдээж хэрэг. Энэ дотор эргэжтэн судраад ирэхээр унжаал ирнэ. Өөрөөр хэлбэл унжихаас сэргийлж чангалж яах гэсэн баг хийгээд авах юм бол дотор ихт сайн татагд. Багс сакс үлдэл хичэлдэг хүмүүс ч амар хийдэж штэ. Оо зүг зүг та яа тэгвэл энэ сонсож ирсэн юм биш. Тэгвэл бүр ихсэн. Тэг сонсож ирсэн бүр хийж энэ вакуум дасгалыг уу. Тэг яг тэгтээ вакуум гэж одоо яг одоогоор энэ мэрэгчлэлээр вакуум л гэж авах. Тэгтээ одоо яг хараад хэлсэн чинь яг вакуум л юм байна. Аа зүг зүг. Өөрөөр хэлбэл энэ амьсгаагаа сайн гаргаал түгжиж ийн гэсэн үг тийм. Тэгэл жаахан буцааж гаргаад амраал дахиад гаргана гэсэн. Одоо энэ хүн үзүүлэх гэж байна. Өө зөлхөө. Өгөтгч. Аа. Ай юу тий. За энэ хүн бол хөвтөж үзүүлэх гэж байгаа юм байна. За миний хувьд бол зогсоогоор юм хэлэх зүгээр ээ тий. За хөвтөж байгаа биеэ суллаад жаахан найсан цайс нь амьсгалж ингээд гизээ сулж байна. За тэгээ амьсгаа гарах үедээ гизээ байдаг хэмжээгээр нарийс галхсан. Одоо өөрөөр хэлбэл ингээд татчихж байна. Это позволяет избежать спазмических каких-то ощущений в животе при упражнении вакуум. Итак, начинаем. Освобождаем легкие от воздуха. При этом ничего не напрягает. За энэ сая ярэгэн тайд баг дуурай насанд ойлгосон бах. Дасгал эхлэхдээ бүх амьсгаагаа гаргаж байна. За тэгтээ булчин ширмс янз бүрийн манай чангалахгүй гэж байна. Просто. И напрягать его одновременно. Делаем маленький вдох и напрягаем и втягиваем еще больше к позвоночнику. А энэ бол
амьсгаа гаргасны дараа ууш руугаа жоох амьсгал авч дээ. Тэгэхээр гис бүр улам нарийнсаа сайн шахагдчихэ гэж байна. Когда вот мы втягиваем, застываем в статическом напряжении пресса на 10-15 секунд. Еще раз повторю, как это выглядит. То есть сначала разминка, потом выдох, потом из расслабленного положения втягиваем, без дыхания, напрягаем на 10-15 секунд, делаем маленький вдох, еще втягиваем глубже и напрягаем на 10-15 секунд. За, сайн ярьсныг би тайлбарлаад өгье. Эхлээд амьсгаагаа олон дахин авч гитсээ жоохон найсааш нь хөдөлгөж гитсээ сулж өөрөө л тэр эсрэг мэдрэмж оруулж ийн гэсэн үг. Одоо би халаалт гэсэн үг л дээ. За тэгээд дараа нь амьсгаагаа бүгдийг нь гаргаад гитсээ нарийнхан болгож татна. А тэгээд ууш хургаа жоохон амьсгаа гитс рүү авах бол буцаага төвийч штэ. Тэгэхээр ууш хургаа жоохон амьсгаа авч улам татчихсан зэрэг. А за тэгхгүйсэн ч бас болно. А тэгээд 10-15 секунд гэж чинь. За тэр бол таа яд энэ 20 секунд ч үгүй болно. За тэгтээ мэдээж их удаан амьсгаад өгчих юм бол бас зөрөгсөлсөн ажиллагааг сайнгүй л гэж ярьдгийг. 10-15 секунд байхад л бол. За 15 секунд болсны дараа буцаага суллаад яхаа амарна. За тэгэл дараа нь дахиад нэг хийн. Ингээд 2 юм уу 3 удаа хийж болно гэсэн. 5 удаа ч хийж болно. Тэр тоогоо бол өөртөө тааруулна. Ещё вдох и чем максимально напрягаем на 10-15 секунд. Выдыхаем. За амьсгаа гаргаж яана амарч байна. Тулааны өмс хийдэг гэсэн шүү дээ тий. Тий. Тулааны өмс. Одоо тэр яад энэ гидсэн дээр нэг чангалахад амар ачаал ирдэж шүү дээ тий. Тий, юу яад юм бэлээ нөгөө. Яг нэг вакуум орчин үүсгэж чангалахад нь сайжруулдаг сайн байт юм байна та. Тий. Нэг гидсэн дэх агаартаа болохоор дөргөлт их өгдөг цохилт. Харин тий дөргөлт их. Тэгээ гидсэнд бүх агаар авчих юм бол хоорондоо дотор хөснөдөд шахаад дөргөлт бага үүснэ л гэсэн үг. Би энэ дэге барьцалтад. Аа. Тий, эсвэл дөргөлт авцгаа дараа агаараа гаргаж дөргөөнийг нь гаргадаг ч юм уу. Тий, ер нь цохиулахаасаа өмнө агаараа гаргаж тэгээ шахаж өгөх хэрэгтэй юм шиг үл. Аа, тэгээд дотор эргэтний бас булчин чангарч ийн гэсэн үг. Өөрөстэй хурд удаа агшид сурдаг. Тэгэхээр цохилт дөргөлт бас л их хамгаалж байгаа. Ер нь бүх юм нь сайн дасгал гэсэн үг. Ганцхан гидснэрээс хас гадна дөргөлт мөргөлт одоо дотор эргэтэнд ер нь л сайн дасгал гэсэн. За тулааныхан бол тэгэл тэгж ийл гэсэн. Дотор эргэтэнд өргөхөөс хамгаалж ийл гэсэн. Би бас харж лээсэн л да гидс рүүгээ хүмүүс ингээл цохиулаад байдаг. Тэг гидсээ зүгээр чангалдаггүй дотор хагаараа бүгдийн шахвал тэг тэрэн дээрээ сайн барьцлуулаад сурчхаар бас их чанга цохохоор дөргөлт авдг юм байлээ л тэ. Тэгж байгаа юм харж лээсэн тий. Тэгтээ мэдээж арьс марьс нь бас цохилтонд тасчих хэвчээ. Я дотор өртнөө сайн чангалдаг гэсэн цохонгууд арьс нь бас хорсж өвтөн. Тэг олон дахин цохиулж чи тэрэндээ дасна л гэсэн үг. Тэгээд тулааны хүмүүс бол өөр штэ тэд чи баян цохиулсаар байгаа сүлдтэй цохилт бийж байгаа хүн баг гар нь өвддөг ч юм уу цохилт өөрөөс нь их ойдөг болчихно. А тэгээд зэрийгээ хийхгүй удчих юм бол тэр байдлаасаа мэдээч холдоод ирнэ. Багш бас тос түгэлдэг гэсэн нэг яг тулаанд яхах гэсэн хүмүүс. Тусын сайн мэдхгүй юм. Тэр ямар зоригтой төрхтэй зүгээр халтрага гулгаа болгоч өөрийгөө хамгаалах гэж магадгүй. Тэр угаасаа над одооны спортт угаасаа сэрэд идэл нэг орхот нь заавал тос төрөж оруулаад гээ шиг нэг юм. Сайн мэдхгүй энэ тос чинь юу яадаг штэ. Нөгөө нэг их спортод бол тос мосыг хоригддаг штэ. Тосын нанда шалгадаггүй чөлөөт бүх мөхөнд тэр бие нэг ийлж үзээд идэг штэ. Аа. Аа, тэгээд одоо модон дээр тос өргөчих юм бол зүе хамгаалах хэрэгтэй, гулгаж мулгаал, эсвэл байр цөхөхгүй ч үгүй. Тий, гэхдээ тий дөрмөнд нь тийм хориогүй байвал болох, хорцсон бол тэр их болохгүй, шалгах ч юм л та. Тэр нь юу эпсиг гэдэг нь зодооны юу гэдэг чинь тэрнээр л тэгээд идэж шээ, гарахт нь дандаа бинтгээл төрхөө. Аа, тэгвэл одоо тэр нь тий яг нөгөө цохоход халтрахаас л шүү, тийм дөргөө хамгаалах нь чаашаа юм. Харин хамгаалах бол бах л та. Халтмал халт цогцох юм бол хүн тэгэл бас цаашаа юунд оруулахгүй нокаутанд оруулахгүй байх л та. За энэ тулааны төрлийн хүн бол таад бол тэгээд хүндээ саталтахтай бол ингээд гисний агаарыг агшиачих юм бол бас гисний зэрэг бол бага унал гэсэн үг шүү дээ. Тэгээд туурч үзээрээр болохгүй шүү дээ. Яг би энэ туурч үзчих болно. Тэгэх юм бол бас нөлөөтэй мэдэгддгийг. Амьсгаа сайн гаргаж хагаад тэгээд ийм гисээ чангалж хагаад тэгээд цогт нь жоохон өгч чангалахгүй. Эсвэл хүнтэй юм ярьж үдчихээд дотроо гидсээ чангалж байгааг нь цохиулж үдчихгүй нөгөөд нь гайхах байлгт.
Би өргөө юм байж бол. Өргөө багав. Хийгээ дутуу гаргадаг гэдэг нокаут наа. Тэгээ дутуу хийтээ бичсрүү цогчоо. Яг их чангалцсан бол чимээ чангалт байгүй гэж магадгүй лээ. Бид нар гол нь бол гитс нарисхын тулд хийж байгаа юм чинь. За энэ хүний таврын дагуу. Несколько вдохов, выдохов. За энэ хүн дахиад тайлбарлаж чинь нөгөө тасгалаа. Освобождаем легкие и максимально втягиваем. За гитсэл их нарийнхан болгож чинь гитсэнд хагаар. Так на 10-15. Яг уушганда баг зэрэг аваа. Не дыша. Выпячиваем. Напряжение. Пресс и стенки живота. И завершаем. Выпячиванием и втягиванием с дыханием одновременно живота. Причем можно делать как впячивание на выпячивание на выдохе. Так можно делать. За энэ бол амьсгал татх болгондо гитсэн ингээ наасааш нь хөдөлгөж сулж штэ тэгжээч татчихна. За тэгэхгүй шууд хийсэн ч бас боломжтой. Та яд ер нь зогсож байгаа тийч үзээр эсвэл дийж тийш юмд явж байгаа. Тэгэхээр несколько циклов такого варианта исполнения упражнения вакуум недаром его используют во многих видах спорта. Это действительно очень эффективное, мощное упражнение для проработки пресса, для придания ему рельефа и укрепления внутренних органов посредством работы с дыханием. Тайлбарын хэлээ бүх их олон спортын төрөл хийдэг бас дотор эрхт нэлээ сайжруулдаг. Тасгалж байна. Дотор эрхтний нэлийг бэхжүүлдэг. Ер нь их сайн тасгалж. За энийг 1 минутын тасгалаа нэг үзэх үү? Нэг удахгүй юм. Да, сегодня я расскажу вам, как выполнять упражнение, которое называется вакуум жеватель. На самом деле мы выполняем это движение ежедневно, мы даже не думаем об этом и не замечаем. Мы просто дышим. Итак, первый шаг. Выдохните весь воздух из легких. Энэ бол орсон биш шүү, Америкум байна. Дышайте, но втяните живот как можно сильнее. Затем выдохните или вдохните. Итак, выдохните, втяните живот и снова вдохните. Важно, что нужно вдохнуть и снова задержать дыхание. Не начинайте нормально дышать. Все, что нужно сделать, это стараться втянуть живот как можно сильнее. Еще раз. Освободите легкие от воздуха, втяните живот. Сейчас вы должны втянуть живот так сильно, что ребра станут отчетливо видны. Кроме того, вы даже сможете захватить пальцами его. Аль болохоор сайн татаж өгдөг жийл та гитсээ их нарийнхан болтлоо. Одоо энэ гарандаа багтлаа. Больше упражнений на сайте fit7.ru. За энэ доош харж байгаа байдлаа багш. Энэ жах 12 минут урт юм аа. Сегодня у нас с вами фитнес-типс по поводу того, как можно с помощью 10-15 секунд себя приводить в форму, приводить в норму двигаться своими мышцами. Правильное упражнение, которое я придумала после того, как я чувствовала, что я начинаю опухать, я была, осознала, это я таким способом. Сегодня я расскажу. Юма, асус ногу. Асус, асус, багша, энэ танд нөр юм бүр эсрэлтийг илүү их болгодог тийм яндрын дасгалын юмнууд байгаа юм шиг та. А тийм дасгал ярьж бол юм. Эсрэлт үү? Эсрэлт ерөөс өгөх гэсэн үг шүү дээ. Тэгээ юуны тесрэлтээсээ шалтгаалал өөрөөр хэлбэл эсрэлтийн тесрэлт үүж болно эсвэл гарны тесрэлт үүж болно. Тэгвэл гар дээр сонисон байдалтай хийнэ гэсэн үг. Эсрэлтийн тесрэлтийн дотор сууж оссон байдалтай хийнэ. Тесрэлтийн ерөөд хоёр энэ жингээр хурцтай өсөрсөн байдалтай хийж болно. Эсвэл
үхэлт багтаа хүнд жингээр хийж айж юм жингээр нэмээш. Хүнд жингээр хууж усч байгаа. Хоёлын хүнд ч болно. Нэг сар хүнд жингээр хууж усаад нэг сар хөнгөн жингээр үсрээд хийж байна. Тэр нэг jump зүгэл яваад байдаг шүү дээ багшаа. Хөлнийг шаг jump нэг тий хөлний шагаан дээр зүүчдэг. А тэрийг бол нэг тесрэлт юм уу үсрэлт сайжруулна гэж бодохгүй байна л та. Ягд бол нөө үсрэлтийн булчин ажиллах хэмжээнээс нэлээд доогуур уягдсан байгаа гэсэн үг шүү дээ. Үсрэлтсний дараа нөгөө юу ч хонь доороос чангана гэсэн үг. Тэр чинь голцоо нөгөө тулааны төрлийн зодтолдог хөл гараараа өшгөлдөг тийм савл сайжруулах тасгал нь хэрэгтэй. Тэр ингээд спитер жампыг 7 хоног зүүж байгаа яг нэг тэмцээнд орохын өмнөхөн тайлдаг аахгүй юу? Аа за тэгэхээр сайжирсан байна уу? Тэгээ. Тэр юу ч нэг нисээд байгаа юм шиг санагдсан. Аа тэгвэл яхаа өөр чин зөвчөндө би бол хувьдаа тэрийг яг үсрэлтнийг арихгүй л гэж бодоод байгаа юм байна. Тэгвэл тулааны хүмүүс бол хөлний хөдөлгөөнийг нэг сайжирдаг гэдэг байх зүйл. Тэгэхээр би одоо өшгөл цөх авах маа бодол хөдөлгөөнийг сайжруулах юм шиг. А яг волейбол сакс энэ тоглоход зүүж өсрөөд байвал өсрэлтнийг сайжр хөдний хөдөлгөө сайжрсан учраас хөнгөн шингэн хурдан өсрөөд байж болох юм. А дээшээ өсрөх хүч сайжрахын тулд өсрөх дасгал хийж ижил тэр сайжрна гэсэн үг шүү дээ. Эсвэл тэр ачаатайгаа дээшээ өсрөх эсвэл нуруу юм уу таасан дээр ачаатай хийж өсрөх сайжрна гэж бодсон юм. Тэг хүний төрөлхийн хэмжээнээс өсрэлт сайжртал бас нэлээд хэдэн жилийн дасгал хийж ижил сайжрна шүү дээ. Тийм үү. Тэр нэг гантели гол хийж байгаа ингээ хөл дээр өсөрдөг шүү дээ багшаа. Аа. Өсрэлтийн дасгал чинь тэр нөгөө юу тэрийг барьж байгаа туу. Яг тийм нөгөө нэг хүзэн дээр ингээ тий хүзэн дээр ингээ тавьчаад юмор ороогоо. Тий тий. Тэр гараа гэж тавьж байгаа юм л да. Жохон болгоомжтой хийх хэрэгтэй нөгөө бусаж буухтаа нуруугаа нугадалч бол бас нуруу гэмтэх аюултай. Тэгэхээр жохон хөнгөн жингээр л өсрэлт хийх хэрэгтэй. Аа өсрэлтгүй хийх үед бол хүн жингээр зүгээр сууж босох маягаар хийч болно. Тэгтээ хагас сууна шүү дээ тий. А тий чи бүтэн суух юм бол тэр чинь тий бүтэн суух нь өөр нэг хүч авч чадахгүй эсвэл бас өвдөгнөх өөр гинтэч ч баа. Нэг хагас хэмжээтэй гуйч газартаа параллел болтол суугаал дээшээ болгоомжтой өсрнө гэсэн. Тэгэл би олон дахин өсрнө л дээ. Би халаад ирэхээр нэлээ хүчтэй болгоол айжин багсаал. Огцон өсрөх юм бол өвдөгний үе нуруу энэ төр гинтэх магадлалтай. За тэгэхгүйгээр яах юм бол энэ ачаатай хөндрүүлэгчтэй тасгал ер нь их хүч хурд тэр өсрэлт тесрэлт энэ төрийг сайжруулдаг л та. А хийхэ болчих юм бол буцаал буурчдгийг. Харин буурчдгийг. Би одоо нэг хэсэг хийдэг байж байгаа болцсон одоо ер нь сүүлд эргэж жоохон хийх юм уу гэж бодлоо. Тий ер нь баян хийж ивэл баян сайжраа цаашаа улам боловсронгуй бол улам ахаа сайн л та. Гэхдээ тодорхой нэг насан түрээд юм уу тодорхой хэмжээнд түрээд нэг эцсийн цэгтээ өрөхээр бас зогсон байдалд орно. Тэр тамирчтай хэл сонгож авдаг чинь тэрэндээ байгаа шүү дээ. Төрөлхийн үсрэл. Тийм. Тэр сайжрах булчин хөгжчихсэн. Тэр шүрмсний цагаан нь харчаач. Тэд нар бол цагаа их магадгүй ихтэй. А тамирчсан болох боломжгүй хүмүүсийг бол тамирчин болох гэж авахгүй шүү дээ. Тийм учраас тамирчид бол арай тусгай хүмүүс учраас тэрийн хүмүүсээс өөр байгаа. Өөрөөр хэлээд байхаар цаашаа урлам хөгжих хүмүүсийг эсвэл авиастай ч үт юм. Юусе авиаскуу сакс ямар нэг юм аа тоглох юм бол сонирхол байгаа мэргүй шүү дээ. Багшаа юу асуух вэ? Асуу шууд асуугаа л. Өөрөөр энэ вакуум гэхэд яг тааш тээ. Тэ энэ гидсний дотор. Юу яах вэ? Энэ одоо энэ бизнес өдөрт ямар шуу дараалтаа юм ерөнхийд нь ачаал багтаа мөрдөг байгаагүй энэ бизнесээрээ болох. Юу энэ вакуум дасгалыг хийхээр яриад энэ үү эсвэл гидсээр ер нь арисах юм. А вакуум дасгал бол нэг хайхтрыг ачаалтай биш үү? Зүгээр ажлынхаа завсраар зогсож байгаа л хийчих болно. Эсвэл алхахдаа хийж болно. Эсвэл алхаж явахдаа хийж болно. Би бол алхаж явахдаа заримдаа нэг юм шиг хийх хугацаанд хийх хугацаанд аа үрд яг ер нь дасгалын төлөвд идэж сайжирна гэж хэлэх төлөвтэй. Ер нь дасгал голцоо 1 2 3 сар удирл мөлдөр болж ижил үрд мэддэгдтий юм да. Ягаад гэвэл багш хийж байгаа шүү дээ. Тий, гэхдээ хоолой дэглэмтэй барих юм бол баг ганц 2 7 хоногийн дараа нарийсал ирнэ л дээ. Гэхдээ юм шүү дээ. Багшаа хэр сайн техникт хийж байгаа салтгал шүү дээ.
Тий, энэ дасгал нь гэхдээ нэг хайхтар тийм техник шаардах юм байхгүй л тээ. Усм улмал ингээд хойш багасаал юм. Гэц чинь хэзэр нарийнхан болгож татдаг байх, тэр хэмжээ ч улам сайжраал. Сүлдөө бараг нөгөө цорой нуруунда наалтдал шаху татдаг болчихно л та зарим нь бол. Атаглаад би халах булчин халах хэрэггүй яг тэр хэсгийн. Тий, энийг бол булчин халах хэрэггүй. Саяны байдлаар халахад л болно л да. Найсаас нь жоохон хөдлөгдж байгаа л тэр хэсэг рүүгээ нэлээд мэдрэмж ороод цусны эргэлт нь сайжраад ирэхээр гитсээ татаал амьсгаад өгчих чинь гэсэн. Бүр ажил. Одоо нөгөө саяны ярьсанаар илчлэгийг л багсгана гэсэн. Түүнээс хоолоо хамаагүй хасах юм. Өдөрт хэдэн илчлэг хийж гэн. Өөрөөр хэлбэл нэг стакан будаа хоолндоо хийж иддэг бол тэрнээсээ нэг 5 мм хасж байгаа хоолндоо хиймэл гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хоолны илчлэг багсна л гэсэн үг. Эсвэл тэгж илчлэгээ хэмжиж чадахгүй бол тэгж багсгаж болно. Одоо өдөр тэр багшаа одоо нэг турах мурах одоо янз бүрийн дасгал хийж байгаа юм чинь хоол хайд тэр чинь буруу үздэг багшаа. Тий, хоолны дэгдэн барихыг хоол хайна гэж хэлж болохгүй л дээ. Хоол хайна гэвэл бүр үлсэж ийн л гэсэн үг шүү дээ. Тэр өөр хоол молоо тэгж хайх юм бол бас нөлөө байхгүй л дээ. Тэр бол буруу сэнсрээд идэрхтэн чинь хоол ундаар дутагдаад өвчин тусна шүү дээ. Наазах нь ханиа тамуу тусаал эхлэн дараа нь янз бүрийн бие эсрүүлсэл муутай болох юм бол юу ч болж мэднэ шүү дээ. Аллерги мэлэрги янз бүрийн хинтэй болж мэднэ. Тэгээд янз бүрийн өвчтэй хувьчтай хүмүүс бол тэр нь хөдлөн хэтэрхий ядарч хоол дэжэл дутагснаас хойш янз бүрийн дасгал дээр тусч яхад ингээ эмгэгтэй хүмүүс голцоо цагаан махны эргээд идэм байлээ. Хоол ундаа хэтэрхээс хойш дасгал хэтрүүлснээс болоод энэ ялгаа төрцөн барьцсан хүмүүс урд нь цагаан мах хэрэгжсэн бол од тэр нь дахиад хэрэгждэг юм уу? Хэтэрхий ядарснаас үлдэж ийж гэсэн үг л дээ. Тэгэхээр хоолны дэглэм айж амж дасгачл. 7 хоногт 1 кг эсвэл 2-7 хоногт 1 кг ч гэдэг юм. 7 хоногт 2-300 грамм ч үлдэж байна. Тэгээ өөрөө биеийн байдлаас хараад хэн болгон янз янз хасагддаг юм л та. Зарим хүмүүс их огцом хасагддаг. Биеийн онцлогоос болдог л та. Өчсөн солилцоо нь шалтгаалж байгаа. За өөр асуух зүйл юу вэ? Асууж болно. Угаасаа нөгөө ярих хичээлч дуусах төгч юм. Өөр ч одоо ер нь тэгэл яг тэ багшаас нэг цагаан хэдэн үстрэл сайжулдаг, эсрэл сайжулдаг хэдэн техникүүдийг гэж аа болно болно. Бид тэгвэл дараагийн хичээл дээр тийм бичлэг таид нөгөө өөр үзүүлж чадахгүй юм чи бичлэг бэлдэж үзүүлсэн хамаагүй дээр юм байл. Тий үсрэл тесэр сайжулдаг бичлэг харуулаад үзүүлээ. Үсрэлт сайжруулдаг дасгал гэхээр юу вэ? Нуруунд дээр штанг тавьж байгаа үсрээд идэгэл дасгалыг хийнэ гэсэн үг л дээ. Тэгээ тийм. Харин тийм ерөнхийдөө би бол яг галч тэрийг л хийдэг. Тий. Тэгвэл нуруунд дээр юм уу эсвэл гантел гэдэг нэг арай богинохан байдаг шүү дээ. Нэг гараараа хоёр гараараа байдаг. Тий. Тэрийг урдаа юм уу ардаа барьж хагаад бас үсэрч болно. Аа. Хөлөө салгаж зогсож хагаад одоо урдаа барьна гэсэн үг шүү дээ. Одоо хоёр хөлөгөө дундуур. Эсвэл хөлөө салгаж зогсож байгаа ардаа барьна гэсэн үг. Ардаа барих юм бол яахан бүхий ч таарна. Урдаа барих юм бол яг цэг зогсож таарна. Тэгэл үгүй шиг өвсөрч болно. Тэгвэл нуруунд гимтэл нарай баг. За штагтаа сууж байгаа юм шиг мөрөн дээр одоо тарпес бүлчин дээрээ л тавьдаг юм л та. Тэгэд тавьж байгаа сууж босоод өвсөрч болно. Доошоо жоох багхан шиг суугаал 90 градусаас сэтрэхгүйгээр. А тэгээ тэрийг юу яаж болно? Хөнхөн жингээр дэшигөө өвсөрч болно. Эсвэл айчим жингээ нэмээд ич болно. А жингээ нэмэх тоолондоо дэшээ босхойг өсрөхгүйгээр хурдтай дэшээ хурдын нэмж усаад ич болно. Аа. Багшаа, бас нэг асуулт энэ хүн гэдэг чи угаас одоо нөө биологийн амт нь тий. Тий, тэгээд одоо мэдээж энэ чинь бас насны явцаар ингээд хүн хичнээн хурдан хөдөлгөөнд тесрэлтэй байсан ч гэсэн насны явц нь тэр нь алга болд нь шүү дээ. Тэр нь хэдэн наснаас эхэлдэг бэ? Ер нь 35-аас дээш л хүний бодис солилцоо удаашраад тий. Тэгэхээр тэднийг дагаал хүний хурд хүч удаашраад ирнэ л гэсэн үг л дээ. Яаж ч хийгээд урдныхаа ус гүцэхгүй гэсэн үү? Аа, ер нь их ид байгаа үеийг бол гүцэхгүй шүү дээ. Одоо жишээ нь хүн тамирчин байх үед одоо штаг шахдаг хүмүүсээр ярил л да. 100, 200, 250 мая шахдаг байлаа гэж боддог. Тэгвэл 35-аас дээш болоод ирэхээр 250-аа шахаж дийлхээ болоод 200 ч болдго юм уу? Тийм болоод ирнэ. Жирийн хүнийг бодвол хийгээл явэл өөр л болно л да. Яг л бодис солилцоо удаашрж байна гэдэг чинь эдсэн уусан юм чинь удаан шингэж байна л гэсэн үг. Тэгэхэр ч хүн авах нь өшөө багаснаа л гэсэн үг шүү дээ.
Тэсчүүч баг авч яана гэдэг чинь дасгал хийхээс чинь дараа нөхөл сэргэлт их бах болно удажж болно гэсэн. Урд нь залуу хүмүүс өдр болгон бэлтгэл хийхэд ядрахгүй байгаа гэдэг бол 7 хоногт 2 хүн бэлтгэл ихтдэг болоод ирнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 7 хоногт 1 хүн бэлтгэл нэг нь хөнгөн бэлтгэл хийдэг болно гэдэг. Тэгэхээр чи нөгөө залуу ирчвчтэй хүмүүсийг ягаад гүцэхгүй болоод ирж ийн гэсэн үг шүү дээ. Аа. Аа тэгээд яг өөр спортын төрлөөр хөгшинч гэсэн амжилт гаргаад байгаа хүмүүс байдаг л та. Тэгтээ тэдрийг хараад байхад тийм залуу нэг шиг ирчвч биш болцоо туршлагаар л ихдээ орлоон төрлөөд байгаа харагдаад байгаа. Та яд хараалагаар ялангуяа бүх бүхний тамирчдээр нэг ял шатлаараа давуу болоод ич чаддаг юм уу та. Дүмүү арга марга зайлм хээр л эсвэл оноо авч чатрыг хамгаалдаг ч юм уу тиймэрхүү маяг байна. Одоо волейбол дээр яг тийм харагдаж тагшаа. Волейбол дээр бүр тачи нүрхээ байлаа дэр нь шүү дээ. Санаа нь байгаа гэдэг. Тэгэл уу. Тийм санаа нь байгаа гэдэг тийм. Тийм тэр санаа нь л бий чинь тийм болдог учраас. Яг баян бүлтгэл дээр ойрхон хэмжээнд гайгүй байна л та. Тэгтэл залуучуудын хэмжээнд бол хүрхгүй болоод шүү дээ. Тэгтээ яг нөө нэг таны хэлдгээр олон жилийн туршлагаар бол яг бүр амар тактикийн тоглолт мөн гэдэг. Би нэг түрүү жилийн тэмцээнд ороод нэг ураа спортын мастер бүр үзчих баг 50 үрж байгаа нэг манай нүү эсрэг баг тоглож байгаа байхгүй юу. Манайх ч дандаа л нэг хэдэн залууч тоглож. Тэгэл тэднийг санаагаар бол багхгүй л байна. А тэгэл тэд нар ч нэг туршлагаар давталгаа муутай их хүч нэг хүч орохгүй. Тэг хуурч чинь тэгсэн мөртлөө цаад батлж байгааг алдахгүй газар унахгүй. Нэг хуурч аа байхгүй. Та хэдий юу хийх гэж байгаа ч урчилж битчээд тэр чинь дагуулж хийгээд байхгүй. Тэ. Тэсээ туршлага л байна. Тиймээс туршлага нь ижилхүү юм бол тэгээд барахгүй л тийм. За ер нь 35-аас дээш насны хүний бодис солилцоо удаашилдаг учраас хурд хүчч муудна. Ер нь таргалалч их нэмэгдэнэ гэсэн үг шүү. Тийм учраас хоол ундн дээр анхаарч хэрэгтэй. А тэрнээс өмнөх насны хүн хоол унд ихэцсэн ч гэсэн хурд нь задлаад идэг ажил ихтэй байна. А тэрнээс хойш хамаагүй хэтрүүлж идэх юм бол ослтой гэсэн. Тэрнээс болж тэгвэл таргалал өвчин зовлон туснал гэсэн үг л дээ. За нөгөө өнөөдрийн лекц бол дараа ерөөхдө дуусах шатруугаар орж ин тэрэн дээр нэг бүсний талаар бас ярих гэж байгаа. Ялангуяа нэг гидс нарисж байгаа хүмүүс бүс хийгээл гэдэг штеп нэг бүс хийгээл бүсээ нарисан. За 35 өрнөөс бол өмнөдгөл нэг аа 35 өрснөөс хойш тэгтээ аа тэр спорт дээр л тийм болохоос өөр бус юмн дээр бол гайгүйж болно л та ухаан санаа бодол тэр бол зүгээр бас овор юу энэ тэр хоол унд дэгдлмээрээ бол уур багтай байж болно 35 төв 25 тааж харагдчих болно шүү дээ 40 төв өн чинь 30 35 тааж харагдчих болно хоолны дэглэм дасгал бие галбираараа хүн залуу хөвөрөө байгаад ич болно а ер нь нэг монгол дээр нэг залуужуулах дасгал гэдэгсэн тэрийг таад уншсан нэг тийм ном орчуулсан байсан нэг 5 янзын тийм төвдийн дасгал байсан л да нэг эргэлдэж байдаг тийм тэрэн дээр бол залуужуулах талаар бичсэн лээ лээ Тэгээд хүн бол ишний хөгшөрсөч юм дээр дасгал хийгээд байвал залуу хөвөрөө харагдан дор айж 50 насны хэмжээнд байнг харагдана л гэсэн юм бичсэн лээ лээ. Харсан. Тий, тэгэхээр тийм байж болох л юм. Яг тэр энэ арай тийм байхгүй ч гэсэн бараг нэг тиймэрхүү байж бас болно шүү дээ. Тэрлүүд өгөхөл. Тэгээд тухайн өөрийнхөө хэр зэрэг гална л та. Техник хэрэгсэл дээр авсан ч гэсэн олон жил явцсан удаа явцсан машин тэгэл цэмгэр харагдал байдаг шүү дээ тийм дотор Дайны бүсний талаар бас та яг тайлбарлчих. Бүсийг хүмүүс нэг гидсэн нэрэхс гал гидсэ чивчэртэл бүслээл гэдэг. Тэр бол нэг шаардлага байхгүй. Яг л гидсний эсгэр хитрхи чанга бүслээл одоо судсаа одоо боогоод ах юм бол бас нэг сангу шүү дээ. Дээшөө доошоо цусны эхэлдэж явах хэрэгтэй. Тэрийг нь хааж яах гэсэн үг. А тэгвэл бүс бас дасгал ихэд нөгөө амьсгалаар нөгөө гидсээс хас нэлээ сэргийлдэг. Тийм үднэс ялангуяа энэ хүнд дасгал хийх үед бүс өсөлдөг. Хүнд дасгал хийж байгаа үед бүс өсөхгүй бол нөгөө гаргаж явах үедээ гидсрүүгээ агаар их шахаад гидсрүүгээ болчих нөгөө вакуум дасгалын эсрэг болж хөвөн шүү дээ. Гидсрүүгээ агаар шахаад гидсээ бүр сунгаад өмнө гэсэн үг. Тэгэхээр тэрнээс сэргийлж бус үсэлдэг. А бусдаг бол нэг бүслэх тах шаардлага байхгүй. Яг зарим нуруу муруу бүсдгээс хамгаалж бүсэлдэг л баг. Тэр бол зүгээр сэтгэл санааны л явдал юм л та. Тэр нуруунд дэр ачаал ирж явах одоо ингээд
бүс мүс ингээд зүгээд нөгөө бөөр мөр дөрхөөс хамгаалаад ингээд зүйтгсэн. Тэр тэгвэл хутлаа юу? А яг хаа ерөөдөө тэрийг хамгаалж яах гэсэн үг л дээ. Бөөр мөр дотор ирэхтэйг хамгаалж яах, барьж яах гэсэн үг. Одоо би тэр хийсэн нарийнсах. Дээр үсэн нэг амар өргөн Монгол дэлхийн бүс амар өргөн байдаг. Тэр ч одоо баян морин дээр давхад нөгөө бөөр мөр. А тэр бол тэрнтэй холбоотой байж болно. Тэр нь бол бүсгүй бол бас жоохон дөргөд иж болно. Гэхдээ морин дээр хүмүүс ч олцоо босоод явдаг болохоос нөгөө бөксөөрөө пад пад хийгээл дөргөгөө давхгүй шүү дээ. Бас тэгээд ивэл мэдээж бөөр мөр өвчтэй болж таараа. А тэгээ бүс бол ерөнхийдөө ач холбогдол нь бол тийм дөргөлт суналтаас хамгаалж байгаа. А түүнээс гис нарийсахад бол одоо нэг хайхтар нөлөөлөхгүй л гэсэн утгатай. Түүнээс дөргөлт суналтаас хамгаална. Тэр бүс мөс зүгээрээ дээр үе хүмүүс ч баян бүстэй явдаг чинь угаасаа очих. Угаасаа бүс өсөлтөд хэсгэрэж гэсэн дээлэн жахан цуцаан дуу давхар гэхтээ тийм байсан юм шиг үлээ дээр. Одоо бол шууд дээлэн дээр хатуу бүс өсөлтөнгүүд хавирга мавирга нухаал гэдэг чинь бас нөгөө дээр үеийнх тэр дээлний хэлбэрийг өрчснөөс бас болж л байгаа л даа. Хүчний төрлийнхэн дал бүстэй байгаа. Монголчуудын тэр дээлний бичиг энэ олон хүн юм гэсэн яг энэ юунес амар шалтгаан гэсэн яг ерөөл нь амар чухал асуудал бүгдтэй юм аа. Тийм тийм үнэн үнэн. Ялангуяа тэр нэг тухайн амьдралдаа л сайн зохицсон хэдэлтэй. Одоо түнс хотын нөхцөлд бол байнга ус хүслээд байгаа юм л тэ. Наацхан л нуруу нахад тэр хэсгэр хөлрөөд хатгаа аван нуруу өвдөн нурууга чихтүүлд штэ бол. Зөвхөн дасгал хийдэг энэ штан хүчний төрлийн тамирчид бол зөвхөн дасгал хийх үедээ бүстэй бусд үед нь бол сулчдгийг харахад бүстэй байгаа юм шиг мөртлөө. Бүсгүй юм шиг суллаад орчихдог байхгүй. Яна дундх нөгөө цусны гүйлтээс ажирлахгүй болохгүй. Байнга чивчэртэл чангалчаал зарим хөлөрт зарим хүмүүс бас тэгдэг чинь чивчэртэл чангалаал зүгээр робот шиг байгаа л хэдэг төрчээ гэсэн муу л да. Тэгээ бэлтгэл туслаа тэгээ байгаад ивэл. Яг хүн чингээр дасгал хийх угаасаа 2 3 удаа л хийгээл дуусчин. Тэр үедээ бүсээ чангалч хийчихэл бусд үйдэн сулчил хийтгэлтэй. Тэрийг андуураад хүмүүс байнга бас бүслэдэж магадгүй л юм. Тэгэхээр энэ нэр нь хамгаалалтын үүрэгтэй. А хүмүүс нөгөө гиз нарийсах үүрэгтэй гэж бодоод байдаг. Тэр нь бол бас арай тийм үүрэгтэй биш гэж таньд тайлбарласан. Тэр хамгаалах зорилгоор бол хэрэглэв яах вэ? Хэрэглэхдээ бол ингээ байнга чангалаад авахгүйгээр хаяа суллаа л хаяа ингээ эсвэл зөвхөн дасгал хийх үедээ юм уу тэгж л хэрэглэж харагддаг гэсэн. За зөв эцэстэн дүгнэхэд нөгөө дээр ярьсан зүйлүүдтэй л цомгтгож хэлэхэд нэг иймэрхүү зүйл гарч байгаа. Дотор өөхнөөс одоо ангижрахын тулд эхлээд хүнснээсээ ханаагүй өөх тусыг мэдэр нэгдүгээр тасна. За хоёрдугаарт нөгөө нүүрс усны гаралтай амтны өөх тус мос хэрэглэхээ багасгах. За тэгээ эцэг ихтэй хүнс сайн хэрэглэх гэж байгаа. За эдгэрийг үрд үнтэй болгохын тулд нөгөө дээр ярьсанчл нөгөө тооцоо дүгнэлтүүд хийж ажил үрд үнгөө үзэн шүү дээ. Тооцоо дүгнэлт хийхгүйгээр багцаагаар байгаа гэхэн бол нэмэгдэж нөгөө илчлэг калори их хэрглэж байгаагаа та бас мэдхгүй. Тэгээ жин хасагч байгаа мэдхгүй болчихно. Гиз нарийсч байгаа. Энэ гол жин хасагтахаас болоод гиз нарийсч талаар өнөөдөр ярьж байгаа болохоор. За дасгалын тухайд гэвэл нөгөө нүүрс усаа багасгахгүйгээр ямар ч дасгал хийгээд ямар ч нэмэргүй гэсэн үг. Өөрөөр хэлбэл дасгал хийгээд буцаага нөгөө төг нөхөд байгаа юм чинь ямар ч үр дүн гарахгүй шүү дээ. За тэгээ дасгал дотроос хүмүүс нөгөө хазайлт эргэлт гэсэн бэлгөөсээр нөгөө тасалчих гэсэн дасгалуудыг хийснээр нэг гиз нарийсч гэж байхгүй. Харин нуруу нуусанд жоохон гинтэл авч магтгүй эсвэл бүр эсэргээр гидсэрээ эсэргээр бүдүрч магтгүй. Тэгэхээр тийм засгал бол таад бас хийлдэг. За харин нөгөө нэг гидсний уртлын дулуу булчингийн засгалыг хийж болно. Тэр нь бол гидс хоолны дэглэм барихгүйгээр тэр засгалыг хийгээд бас нэмэргүй байна шүү дээ. Тэр бол гидсний хэлбэрийг сайжруул. Баахан дасгал бизнес дотор талаас нь булчин юм гэдэг бол нэг нарийнсах. Тэр бол их үр дүнтэй, олон спортын төрөлд хэрэгэлдэг батлагдсан дасгал гэж үзэж байгаа. Тэгэхээр та баахан дасгалыг хийхэд ч их амархан ажил төрөл хийж явах та юм уу? Би бол зөвхөн гэр мөрлөгөө алхачих тал хийчихдэг юм. Тэгээ болж л үед зүгээр яг тусгай цаг гаргаал хийхээр заримдаа мартцсан л байдгийг. А заримдаа бол гэртээ тэгээд чөлөөтэй үйлдэл болж болжгүй биш нэлийн 2 3 удаа нэг хийхдээ нэг 3-аас доошгүй удаа давтал хийж яхад их зүгээр. Тэгээ хоол ундан дээр анхаарал орой жоохон илчлэг багтаа юм ядаж идэл тэгээд ах юм бол тэр вакуум дасгалын үр дүн чинь 2 3 7 онол баг мидэгдэх эцэр их нарийсч байгаа юм шиг санагд. За хоолны дэглэмээ барихгүй бол яг дотор талчин чангарч байгаа гэсэн гадлах хөөг чинь
байгаа учраас сайн мэддэхгүй. Тэгэхээр гиз нарийнхан болох гэдэг чинь байнгын тэрийг хянжиж нарийнхан болохгүй бол бас тийм амархан асуудал биш. За өнөөдөр хичээл нэг юм их маягаар ингээд дуусч байна. Та яд одоо асуух зүйлүүд асууч тэгээ нэг 5 минут дараа дуусгах хичээлээ. А? Багшаа нөгөө нэг та 16 удаа хичээл авах хэлээ тэ 7 өнөрт нэг удаа. Тий, ер нь нэг удирал л орно гэсэн. Нэг удирал толцоо 16 удаа л хийтэн да 7 өнөрт нэг удаа. Тэгэхээр 16 удаа. Таны нөгөө нэг сургалтын төлөвлөгөө, оюутнуудын дүнг одоо хэрхэн гарах юм бол медаль энэ төр хийж мэх юм болоо яах юм бол? Аа тэгнь тэгнь. Одоо энэ ярьсан зүйлүүдээс л та яадаг асуул л да. Та яадаг шүү баяжуулал бүр сайн л. Тэгээ асуулгаар юм уу одоо бичгээр авдаг юм уу? Би яг энэ юугаар бас урд нь авч байгааг болохоор бая яг хөө зүгээр энгийн хичээлтэй ер нь төстэй л юм л та. Ингээ би энийг нэг харахгүй шахуул байгаа даа болохос шүү. Одоо энэ орж байгаа хичээлүүдээс л та яадаг тест юм уу? Эсвэл бөглөх юм уу? Эсвэл тест боловсруулаад бөглөдөг ч юм уу? Тиймэрхүү маягаар л. Аа өнөөдөр бол ингээл гиз нарийлсах хэрэгтэй. Энийний өмнө бол нэг өгцөгний булчин хөгжүүлэх эсвэл хөл нарийлсахтай засгалсан хоёр зүйл үүдэх байгаа. Шалгалт авах гэсэн үг тий. Тий, шалгалт семестрийн төгсөл таа дэ шалгалт авах гэсэн. Төхөн болгоноос сэдвэл асуучих гэсэн үг л дээ. Наа татахгүйгээр. Одоо жишээ нь өгзөгний булчин томруулах тасгал гэхэл тэгэхээр миний ярьсан юм заавал ярих хэрэггүй шүү дээ. Тэр YouTube интернетээс бичлэг мэдлэг үзэж баяжуулж байгаа ийм юм тасгал хийвэл өгзөгний булчин хөгжүүлдэг юм байна гэдэг. Студент тэр нэг Оросын тамирчнаас өөр хэлбэрээр өгзөгнийг булчин хөгжүүлдэг тамирчдаас байгаа л та. Багшаа. Нөө нэг зөөр нэг гормын санал байна багшаа. Зөөр ерөнхийдөө шалгалтыг яг та заавал нөө нэг бичгээ ингээд тестээр гэж хийснаас а хүн болгонд нэг нэг тийм чухал одоо яг тухайн хүний өөрийнх нь тэр тасгал хөдөлгөөний хийснээр өөрийнх нь эрүүл мэнд одоо тач тустай тийм нэг ингэ сэтгүүдтэй хүүхдүүдэд өгч үзээд одоо манай ангид бол нэг 10 хэд хүүхдүүд шүү дээ. Тэр хүн өөрийнхөө одоо эрүүл байхад чухал тийм 10 сэдвийг л одоо өөрөө мэдж байна гэсэн үг шүү. Тэгэхээр нэг хүүхд нэг сэдвийг дааж аваад тэрүүгээр нэг презентацийн шиг жижиг юм тавиад ярил ари үр дүнтэй биш үү гэхшээ. А болно болно тэгж болдгоо яах вэ? Яаж шалгалт авч болно шүү. Тест гэх юм бол тест гэх юм бол яах вэ? Нэг нь бүгсэн бол нөгөөх нь ингээд яг тэр дундаас нь ойлгож байгаа ч юм уу тийм. Би тест бол тэгвэл авах байли. Тэгвэл та хэд нэг ярихаас хүн хэлхээс наас цааш цэсгээс наас итгэхгүй тэр шиг л тэгж шалгалт авах арай илүү юм болов уу? Тэгээд шалгалт авах гэж болно. Ер нь шалгалт өгөхөд ихэр та хэд тэр тэгэд ярилцж байгаа тэр хамт ярьцсан дараа илүү тоолуулж байна. Гарчгийн өөрсдөө ч сонссоо гарчгийг бол та тэгээ нэг бичээд над руу явуулчих нэ дээ. Тэвэн шалгалт бас авах. Тийм. Тэгээ гол тэрээ бас өөрөө сайн ярих өөр юм болгоод. Тийм бичээд ярихгүй. Тэгэхээр хичээл дундуур ойлгоцохгүй болчихсон шүү дээ. Зүгээр би даал хийгээл багш руу илгээчих юм. Би даал илгээчээд тэгээ тэрийг ярьсан ч болно. Ярилгүй тэр илгээсэн юмар. Ярих дуртанад нь ярихгүй. Гэтэл яг л ярихаар амсаад тэр хичээл дундуур болж байгаа юм лайтай байдсан шүү дээ. Тийм. Яг л зүгээр угаас тэрийг бэлдэж байгаасаа хүн өөрөө талгаад нь үлдэж байгаа юм чинь дээ. Тийм. Чи тэгтээ хийгээд бэлдчихсэн байгаа юм чинь чи тэрийг ярьчихд бол их буруудахгүй яг л өөрөө буруудах юм байхгүй зүгээр хичээл дундуур хийж ингэ шалгах гэхдээ хэцүү шүү дээ. За яг шалгалт яаж шалгах болно вэ? Энийг бол тэгээд бичгээр авсан ч болно эсвэл зарим нь яриулаад авсан ч болно. Тэгээд багш өөрөө хэлсэнгүй яаж ерөнхийдөө энэ орсон би бэлдрийнхаа талаар л ярих нь шүү дээ. Тэгээ бас нэг хоол ундны талаар бас нэг ярина. Нэг хүн илчлэх калор яаж яаж хэрэглэдэг юм болцоо. Одоо багш нь фитнес бодигийн тамирчдтэй. Тестер авсан гэж байна. Суудлын талаар ярина. Тэгээд ерөнхийдөө юу өгөөд мэйлэр юугаа явуулчихсан дээр хад. Агийнхаа саяны гол зүгээр гормын санал шүү. Зүгээр ямар тэгчиг гिचиг гэсэн юм болчих шүү. За яг яаж ах бас багш нь шийдэг үлээ. Гол нь та хэдэд юу өгөх үү гэдгээл гол нь анхаарал л энэ. Тэгээд шалгалт авахул болно л та амархан асуудал дээр. За за за. Яхаа айгүй өгч ухсаа. Минийх нэг гүнд самбал гэдээ байгаа л да. Энэ дээр одоо цаатаар явуулж байна. А? Нийт цаатаа гооч тий.
За тэгээ би одоо энэ хүний дуу татгаа авах түр үлээ. Багшаа, өнгөрсөн 7 хоног нөгөө нэг суусан оюутнуудаас та нөгөө зарим оюутнууд хэд хэдэн хүмүүсийг та бүртгэж аваагүй байгаа. Бано. А, байна. А, за одоо Марантуя. За та хэдэг бүрдэг чи тэгэл өнөөдөр хичээл ингээд дуусгав та. Багшаа өнөөдрийн орсон хичээлээ та мэйлэр явуулах уу? Мессенжерээр явуулна тийм. Мессенжерээр болно. За би нэг асуулт яаж явуулах вэ? Сүүлдээ нэг харьцаж байгаа болохоор сайн байх. Аа. А за би өнөөдөр нэг юу яасан лекц юм тэр чигээр нь та идээр явуулчих. Энэ арга хүмүүсээр нь ингэ явуулчих. Айдгаа даа.